чинь бат сүрэн гарья. Эрхэм хөндлөлөгчтэй Талх Чихэр өмцөд компани Хэвийн боовны бэлсэрүүлсэн хүч төхийн барилдааны 7-гийн даваа хэлж байна. Дараагийнхаа барилдаан дээр анхаараарай. Ийм жижигхэн алдаа дутагдлууд. За энэ даван дээр аймгийн арасан дүмэн дэмбэрэл аймгийн арасан өсөх үертэй тунсан хоёр бүх барилдахаар орж хэллээ. Аймгийн арасан дүмэн дэмбэрэл аймгийн арасан өсөх үер ирийн барилдаан ба сонирхолтой барилдаан болондоо. За Ус аймгийн хоёр бүхийн барилдаан. Аймгийн арасан өргөл бол энэ цэргийн чинь бат сүрэнг амлсан. Хоёр ослон хэнжигний версэн сэтлээ төмөн дэмбэрэл ослон ус хүрийг этэд дуудсан. За төмөн дэмбэрэл ослон бол хал сэлгсэн өсгөйлж хамсарсан тиймэрхүү барилдаан бүлэг сайтай бөхөө. Дотор итэх тэндээ сан боцааж зайж дугтрах михийг бол ус мөлийн даамгаа ээдэг. Аймгийн арасан дүмэн дэмбэрэл аймгийн арасан өсөх үер ирийн барилдаан. Бэлэг үсний барьсан дөрсөн ориг бол дарслан. Нэчин батсан ирийн барилдаан хилэл өлгөөхөн байдлаар өрч байна. За 1-р сарын 13-нд Монгол Улсын өргөн шинэ үндсэн хууль батлагдсны 30 жилийн өдрүүлсэн улс аймгийн алдарсуултаа хүчит 128 бүхийн барилдаан болно. Саа 1-р сарын 15-нд Монгол улсын нэчин Сэнгэлдөвдөнгийн Лавгагийн нэрэмжит аймаг цэргийн зултай бөхчүүдийн барилдаан. За 16-нд Монгол улсын харцах султны хөндгөлийн барилдаан гэдэг одоо олон барилдаанууд бол шин шилэн дараа төлөж байгаа. Саа аймгийн арасан өргөл улс цэргийн нэчин Батсрын хоёрын барилдаан бол тул тай л одоо барилдаа өргөжилж байна. Батсар ингэж байгаа гарын нэг зөрүүлээ тахимдчих үедээ.
Сайн давуу даварай давлаа. Сайн л хатгаар ирэх үедээ оргил уулдарсангаас Зайлаа босгоо. За зайлаа, зайлаа дутгаа дутуудсан. Зайлаан дээр дагаж дахин чих гэдэг. За давхар очлаа. Гэм давхар очсан дээр варгийн үн тогтохооргүй давхар очсон. Гараараа тулаад тэнцээд босоод ирлээ сая. Хавирлаа. За энэ баруун талдан тохой эсгэж хавирах мэхийг ус өнөөдөр нэлийн даамгаа игээд гарагдсан өргөл улдарслан. За ингэж байгаа нэг сайн хэлээд буцаагаад бас давхар очих үедээ төрөө нэг давхар очиад дутуудсан. Гарын татал сайтай бол нэлийн нэсэлтэй хэлбэрээр ус унахаар бас байсан ч гараараа тэнцэд тулаад босоод ирсэн зэргийн чинь бас сүрэн. За ингэж байгаа наашаны тонгохож уураад буцаага цайша нэг зайлчих үйдээ. Хай рухын барилдаан барьц ударлаа. Төмөн дэмбэрэл орсон аймгийн орсон өсөх үеийн ирийн барилдаан. За ингэж байгаа дотуур нэг итээд буцаагаар зайлаа докторч магадгүй. За айлг усны барьсан дүрлээ. Аймгийн орсон төмөн дэмбэрэл аймгийн орсон өсөх үеийн ирийн барилд элег үсний барьсан дүрлээ. Өсөх үеэр тэгээд өөрийнхөө барьцын талаа өрөхгүй төмөн дэмбэрэл ирэм жоохон барьцаар нь өлчих хойд өвшөв байна. За лавхан суугаа барай давлаа. Зайлаа донгорчих үед. Зайлаг үсний барьсан дөрчөн төмөн дэмбэрлээ. Баруун хөвөрлээ. За хөвөр дамжаа дардан гараад алсан шүүдгэний барьсан дүрлээ дээ. За орхон чэжийн тэмэр шүүгшэн татаад бүдгөлүүлчлээ. За Сөхбаатар аймгийн онгонсон Мария Түх аймгийн орслон Нямдаржийн өсөх үеэр аймгийн орсон төмөн дэмбэр дээр 7 удаа бүс талх чихэр хөдөлгөөний компани Хэвийн боовны барилдсан үндэсний бүхэн барилдаанд үс үр төрөө улаалтахаар шалгарч үлдлээ. За өсөх үеэр өсөн гэвэл 8 за зайллаа зайлаа суулгачихлаа. Арахгүй л хийстэй ураар барилдсаар бол үс үр төрөөнд үлдлээ те. Хоригд улдарслан. За 2009 оны талх чихэр хөдөлгөөний компани Хэвийн боовны барилдсан барилдааны гаргалч байна. Зүр төрөнд улсын нэчин алтан уйг улсын нэчин баян мөнх нар үлдээ. Улсын нэчин алтан уйг төрүүлж байсан барилдаан. За 2010 онд улсын нэчин Сангисрын улдаагийн улсын ярса Мөнгөн Баатар нар зүр төрөнд үлдэж байсан барилдааны гаргалч байна.
Сайн 2010 оны барилдаан улсын аварга Санжи Адам ба улсын эчин Чулуун Баттай үсвэр төрөндөлдөж улсын аварга Санжи Адамбын одоо Талх Чихэр Хэвийн боовны баяр сөрөөсөн барилдаан төрүүлж барилдаан гаргаж байна. За 13 оны барилдаан энэ улсын эчин Алтайг улсын эчин Вандан Сарын нар үсвэр төрөндөлдсөн оюул улсын эчин салтай болж. За 14 оны барилдаан Хаан улс ярц хангай төрүүлсэн байна. За 2015 оны барилдаан улсын ярцэг Бат улсын урс орсон ган толго нар улс өөр төрөндөлдөж Бат улсын төрүүлж байгаа барилдаан. За 16 оны барилдаан улс ярц Мөнгөн Баатар улсын зан жаргал баяр нар улс өөр төрөндөлдсөн байна. За 2017 онд улсын ярц Мөнгөн Баатар улсын эчин Бэм Бочор нар үсүр төрөндөлдсөн барилдааны тав гарч байна. За 18 оны Талх Чихэр өвсөд компани Хэвийн боовны баяр сөрөөсөн барилдаанд Хулгай аймгийн Могдсумын бөх аймгийн урс орсон өрнөх баярын Сүхбат төрүүлж байгаа гшний тав гарч байна. Холсын эчин нэм мэрдэн үзүүлсэн